Something байна. За, тэгээ юу айцгаан манайхаан бид тэр нь буцаж ирлээ. Аймар удлаа нэр бичлэгээ аймар удлаа. Тэгээ камера харсан чинь бараг дотно санагдаад. Хамгийн сүүлийн бичлэг чинь бараг 2 7 хоног байгаа бах тий, 2 7 хоногийн хугацаанд үнэхээрийн завгүй байгаад сүүлийн бичлэгнээс харсан бах дээр XMF дээр ажиллаа. Тэнцээ бараг Монгол шилтгэн дээр 7 хоногийн хугацаанд ер нь бол бараг амьдралаа. Ямар их зүйлийг хийлээ. Аймар гоё дурсамжийг бас үлдээлээ тий. Үлдээлээ. Ажлуудаа юу ч гэсэн тоглолтын ажлуудыг дуусгацсан. Тэгээд өнөөдөр ингээд бичлэгээ хийгээд дүүрэн эрч хүчтэй буцаж ирсэн байна. Гоё юм. Аймар гоё. Надад аймар гоё. Тэгээд энэ бичлэгээ сайхан та хэд гэрээ цэвэрлж байхдаа үзчихгүй юу? Нэг үйл явдалгүй юм чинь сайхан хаяад гэрээ цэвэрлэнгээ үзэхээр гоё байдаг шүү дээ. За, хамгийн эхний кино гарч ирсэн байна. Энэ 64-оор явж байгаа. 64 кино гарч ирэн. Тэгээд хамгийн шилдгийг тодруулна. Хамгийн шил. За, Монгол тэгээд Татар гэдэг хоёр кино байна тий. Татарыг бол хэдүүлээ хамт үзсэн тий. А Монголыг яг гэртээ үзсэн. За, яг энэ хоёр киног харьцуулахад бол би бол шууд бараг 100% таагаар Монгол гэж хэлмээр байна. Тийм, би үзсэн. Монгол. За, Татар бол гоё байсан. Гэхдээ энэ кино бараг бүхэлдээ нүү эсрэг талынх нь дүрийнх нь кино ч юм шиг тий. Тэр Татарын гурвынх биш юм шиг. Габана билүү? Габана. Габана тиймэрхүү. Санагдсан болохоор Монгол юм байна. Яг энэ кинон дээр харуулж байгаа нь бол нэгнийх нь тэр найз зөвхөн за явж гэрээгээ хийдэгээ зөвшилцсөн чинь татар амтлан ингээд үлдсэн юм шиг гаргацсан шүү дээ. Ер нь бол тэгээ байсан тэр охин явуулаагүй л татар гэж байхгүй одоо яг тийм тэгээ харагдуулж байгаа. Тийм болсон ч юм. Тийм, харин тийм яг тийм болсон ч юм уу байх. Тэгэхээр Монгол бол хамаагүй гоё. Хар сувдны нууц. Аз жаргалын шок. Яа, энэ аз жаргалын шокийг анх үзэхэд бол надад аймар шинэлэг санагдчихсан. Жоохон байсан нэгчлэхүү. Хүүсэн солигдоод ингээд бүр аймар гоё фан инээдтэй тийм инээдэн. Тийм. Тэгээ хоёр гол дүр маань бас аймар гоё жүжиглэсэн. Хар сувдны нууцыг би яг үйл явдлын сайн санахгүй байна. Энэ бас бас татаад шүү. Бас уу? Тийм, энэ бас хэцүү сонголт юм аа. Дурсгалд илүү ойр байгаад илүү надад хөгжилтэй санагдчихсэн гэдэг юм бол аз жаргалын шок. Тийм, надад бас аз жаргалын шок байна. Гэхдээ нэг их даваа биш, бараг нэг 51 49-өр аз жаргалын шок юм байна. Өмнө нь Монголд бараг ийм хүүсэн солигдож кино бараг гарч байгаагүй. Гарч байгаагүй. Юу Монголд дахиад гарч байгаа юм? Өмнө нь өөр Монгол сонгоцсон. Өөр Монгол сонгоцсон тий. Өө, балай юм бэ. За, тэр Монгол аймар хаа. Тий. За, энэ Монгол бол гал. Би яг сүүлд үзсэн Монгол ч юм байхгүй. Тэр нөгөө агуу магуугаас оргодог хэсэг мэсэг бол гал штэ. Нөгөө биетэй хүмүүс. Энэ хоёр угаасаа Монгол сонгогдно. Яагаад гэвэл энэ кино уг нь худалцаа уг нь гоё. Гэхдээ энэ бараг нэгэн байранд зураг авалтыг дуусчихдаг байхгүй. Гадагшаа нэг хальтал гардаг. Яг нэг киноных нэг жанр байгаад байна уу? Тэгтэл арай л гамнцсан юм шиг. Арай л гамнцсан юм шиг. Тэ гоё гоё. Тэгээ энэ Монгол энэ харьцуулахад бол Монгол бол бүтэн дээрлэхээр кино. Тийм. Молко Хар сувдны нууц 2. За, угаас кино гэдэг утгаараа. Кино гэдэг утгаараа хар сувдны нууц 2. Би шилжилтийг үзчихсэн. Яг энэ бол нэг яг нөгөө 10 жилийн сургуулийн хүүхдүүд ингээд харуулсан. Энэ бол аймар хөөрхөн кино шүү. Ийм кино байх хэрэгтэй гэж би бодож байгаа. Яг тийм нэг зодоо модонтой. тэг хүүхдүүд яг тийм хүсдэг шүү дээ. Тийм кино. Явуулын үнийг үзээгүй юм бэ. Тийм. Шилжилт бол нөгөө нэг Cross Zero-г дуурайж гэх юм чайшин тэндээс санаа авч хийсэн кино шүү дээ. Аха. Тий, ер нь бол. Тэгээд зураглал бас шилжилтийг үзэхээр хүн болгонд нэг юм cringe мэдрэмж төрдөг байхаа. Тий, жоохон cringe. Ер нь бол ингэж гарч ирэл үзэж юм үзэж игээл аймар зодоо яагаал. Тийм, тэгтээ гоё шинэлэг. Тий, шинэлэг шинэлэг. Тийм. Муулаагүй шүү guys. Тий. Явуулын хүний хажууд бол гоё кино. Чиний нөгөө түрүүний худал залуу шиг нэг ийм байшинд гарсараа дуусчдагтай адилхан нэг хөдөө очоод нэг тэр хөдөөний нэг энэ хадлан мадлан өвстэй иймэрхүү үйл явц явсаар гал дуусчдаг кино байхгүй. Зураг авалт багатай, тэгээд ярих юм ч багатай, үзэх юм ч багатай кино гэсэн үг. Тэгээ энэ тэрний оронд ингээ энийг үзэг cringe лээ. Шилжилтэн дээр. За, эцсийн зогсоол. Эцсийн зогсоол. Намрын синдром. Ваа. Йоо, энэ кино бол нээрээ яг ийм комеди төрөлтэй бол бас л цайлцсан кино юм цайлцсан. Яг комеди энэ төрөлдөө бол аймар тий. Тэгээд надад бүр ингээд толгоос гардаг хэсэг нэг Viagra. Тий. Ячаад идэг хэсэг нь бол бүр юу гэдэг лээ галзуу юу гэдэг чинь тий. Дотор ороод бүр шилжингөө солиортлоо. Эцсийн зогсоол бас гоё. Ер нь бол яг тухайн үед ингээд Drucked Bay ингээд хувьдаа бид тэр энэ бас аймар дэмждэг хүмүүсийн нэг байхгүй аймар гоё гэж боддог. Энэ хамгийн анх ер нь бол ингэж гарч ирээ тийм кинонд ингэж тоглож байгаа нь бол надад бол аймар гоё байсан. Гэтэ энэ киноны постэр бас л муухай шүү. Хойд талд нь бүгд яг үхсэн хүмүүс шиг харагдчих. Тий, ер нь ялангуяа энэ ах бол. Гэтэ яг киногаар ингээд хөгжилтэй дурсамж үлдээсэн гэх юм бол би бол намрын синдром. Тийм, би намрын синдром. Тий. Найз. Яа, энэ дээр бас машин дотор галзуу хэсэг гардаг шүү дээ. Би бүр яг хэлэх гэж байгаа чинь. Ер нь бол яг кинонд бол нэг тийм сцен байх хэрэгтэй миний хувьд бол за юу. Ер нь аймар гоё байхгүй юу. Бүх кинонд биш л дээ. Гэхдээ зүгээр нэг иймэрхүү кинонд бол нэг тийм сцен орж чинь аймар гоё байдаг байхгүй юу. Хэцүү те ингээл яг багадаа аав ээжтэй үзээ сууц тэрээсээ гараал. Гараал ирэнгүүт хаашаа харах юм бэ? Яах вэ гэх. Бүгд ингээд санаа алдаж санаа алдаад. Тий, тэгээд хэн ч чимээгүй юу дуугарахаа болж. Бүгд амьсгаад өгч. За Аршаантын 18 сэнти. Тий. Чиний хувьд. Аршаантын тий Аршаантын 18 чи ер нь бол хүн болгон ингээ үлдсэн нэр нь хүртэл ингээд аймар үлдсэн ер нь бол iconic байхгүй юу ер нь бол. Тэгээ найз кино бас аймар гоё шүү дээ ер нь бол. Гоё гоё. Аршаантын 18 тэгэхдээ ялчгүй л. Яа найз та харж бүр намайг аваад үлдээч хоёр нь шүү дээ. Намайг аваад үлдээч чинь 1 2 3 8 хөөрхөн кино гэсэн. Би нэг нь үзчихсэн байхгүй юу. Тэнгүүт энэ нэг контент юм шиг кино юм шиг ямар сонин юм бэ гэд бодож байсан чинь энэ 2 3 нь гараад ингээд энэ үйл явдалд аймар хөөрхөн юм хөөрхөн гэд яриад байлээ. Би 2 3-ыг ерөөсөө үзээгүй. Би гишүүн баймааргүй байна гэд энэ бол зүгээр яг зурагнаасаа л надад аймар онцгүй кино гэж харагддаг байхгүй. Тэгээ би энэ киног бас ерөөсөө үзэж байгаагүй. Би Баяр Магнаг ингээд кино тоглохыг харахаар л зайс бэлээ. Угаасаа энэ хүн тоглосон бол яа шал тэнэг кино гоё бодож шүү дээ. Харин тийм Баяр Магнаа яг хошин шогтой бол тулцсан. Тийм. Бараг л номер те номер эхний тавд ингээд бүр ба зайшгүй байх хэрэгтэй юм байхгүй. Үнэхээр инээдтэй фан шүү дээ. Тэгээ кинон дээр яг хошин шог хийгээд идэх байхгүй. Тий, яг л тэр нь гараад идэв. Тэгэхээр ер нь бол би үзээгүй ч гэсэн намайг намайг тий намайг аваад үлдээч бол гоё гэсэн юм. Аа, байрны ах гэж бас зодоонтой. Нөгөө хэд чинь л тоглодог кино шүү дээ. Байрны ах гэх. Аа тийм. Тий, нөгөө шилжилтийн эдийн тоглодог. Тэгэл ер нь учир утгагүй зодолдоол ер нь алалцаал байт юм дөө. Тэгээ яг шилжилтэрхүү ер нь тиймэрхүү кино. Тэгээ микроны бас бол бас л хөгжилтэй шүү дээ. Тэгээ надад бас Бата ороод ирэхээр харахаар бас л сонирн болчтой шүү кино. Тэгэхдээ яг энэ кино бас гоё гоё. За тэгэхдээ микроны бас. За микроны бас. За. Ээждээ үнсүүлгэсэн. Оо энэ аймар кино шүү дээ. Яадаг билээ шүү. Энэ ёо ямар тэнэг юм бэ. За ээждээ л үнсүүлгэсэн ар удраг. Ар удраг ч шинэлэг. Яла яла гинэ. Зин үү. Энэ ах яг жинхэнээсээ атаман байсан гэж үнэн үү? Чи тэрийг мэдэх үү? Тэгж ярьд юм билээ те. Жинхэнээсээ яг атаман байсан, тэгээд энэ кинонд ингээд тоглосон гэд. Би бол яг жинхэнэ бадтай хэсгийг мэдэхгүй. Гэхдээ тийм бол аймар их сонссон. Тэгээ энэ үе чи яг л нөө цэрэм болж үжижний яг гар яг л 90 үе те, эд үе те. Энэ хүний хоолой бол яа байсан ч. Энэ киноны нэг дурсамж надад ингэ байгаад байгаа байхгүй. Тэгсэн юм би ерөөсөө үйл явдлаа санахгүй. Тийм би ч санахгүй байна. Тэгээ уучлаарай. Ар удрага бол бас яг тухайд бол аймар шинэлэг шүү дээ. Тэгээд яг хэсгүүд нь аймар iconic одоо. Йоо ямар аймар iconic тэр вэ. Бодлын хулгайч садуура. Пүү. Энэ бол гэхдээ энэ бодлын хулгайч бол бас л сэтгэцэн кино шүү дээ. Сэтгэл байна уу? Аль аль нь. Аа. Байхгүй бол за юу. За байвал хэлье. Байхгүй бол хоёулаа 3 2 1 гэж сонголт байл. 3 2 1 бодлын хулгайч. Яа! За урдч. За урдч. Чү. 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 Мач. Мач. Яа, бодлын хулгай. Яа, садаараа би яа. Бодлын хулгайч аймар. Би ер нь бол гэхдээ яг киноны хувьд бол аймар л да. Би зүгээр эгчийгээ авч үл чадаагүй дээ. Йоо. Харамсаад байгаа. Манай оч гэрэл эгч чинь бас л яа. Бас л гоё юм ихтэй шүү дээ. Эргэж ирэхгүй намар гэдэг. Энэ саяхан кино гарсан юм шүү 25 онд лөө. Тийм байх тий. Би энийг үзээгүй юм байна. Трейлерыг үзсэн. Хэлгүү жим да. Энийг бол би үзсэн. Хэлгүү жимийг бол үзсэн. Чамд гэхдээ эдгийн кинонууд ер нь таалагддаггүй тий. Эдгийн кинонууд. Ер нь бол таалагддаггүй. Би бол гэхдээ үзсэн. Энэ бол муу кино бол биш. Би энийг үзег болохоор хэлж мэдэхгүй байна. Харин тийм ээ. Одоо чи үзснээрээ даатагаа. Даатагаа сонгоё дөө. Тэгээд. Энэ гэхдээ аймар кино байхаа саяных шш. Сая долоо. Йоо, энэ бас хэцүү кино шүү үзэхээр ёо. Энийг үзчихсэн андаа. Үзэж байгааг. Аа, нөө Джетли гараад ирдэг үү. За больчихоо зүгээр шууд нөгөөдийг сонгоч. Зүгээр тийм шууд нөгөөдийг сонгоч. Ингэж кино яг ийм бол аймар тэнэг байхгүй. Яг тий юу Джетли кино тоглосон юм тэрийг л. Энэ AI юу? Тэр чинь бүр нүүрийг салгаад ингээ нүүр нь биенээс бай хөдлөөд идэв ш тий. Та намайг уучлаарай. Би Ер нь бол зүгээр яг кино үзэж байгаа хүмүүст яг тухайн үедээ л яг хуу зүгээр ингээ үзэгдээд ингээд өнгөрцөн баг. Гэхдээ одоо яг ийм кино гараад зүгээр доромжлоо шүү дээ. Одоо ийм кино гарвал шууд гэмт хэрэг баха. Тийм шууд гэмт хэрэг шүү. Постер мостер дээр шууд Джетлийг тавиад энэ чинь бол бүр байж боломгүй. Энэ бол хүйц зам гээд энэ бас адилхан яг гоё кино бол харагдахгүй. Энэнийхээ дэргэд бол дээр кино байна. Хүйц зам. In the house бүсгүй. За солонгос киноны юу лээ? Extreme job лөө. Тийм баха, extreme job тийм. Тэр яг солонгосын та нар үзвэл бүр гаш ихэнх нь үзсэн л хальтай. Тэр extreme job бол ёо. За би чи extreme job мөн баха. Тийм үү. Мөө мөө. Энэ бүр үнэхээр татаад шүү бүр. Энэ бүр татаах цаашаа. Энэ яг Монгол дээрээ буулгаад аймар хөгжилтэй л доо гоё. Хүн зүгээр ингээд шууд толгойгоо унтраагаад үзэхэд бол аймар гоё байхгүй. Гэхдээ яг энэ кинонд ингээ инээж байгаа хүмүүс тэр extreme job үзвэл бүр татаж байна. Тийм. Яг бүсгүй бол гоё елсөө. Би бас театрт үзсэн. Тий. Тэр нь бол зураг авалт мавал тэр нөгөө сон мон тий. Гэрэл юу сон гэдэг. Гэрэл цох гэдэг. Гэрэл цох мох нисэж байгаа хэсэг мэсэг сцен бол бүр жийж штэ. Тийм гоё гоё. Бүсгүй бол гоё. Гоё. Миний хатмаа нусан бага ёо. За шууд энийг больж зүгээр. Шууд миний хатмаа. Нусан бага яа зүгээр ийм хийгээл больчих хэрэгтэй. Аймар зарим хүмүүс аймар хөгжилтэй гээд үзээд байгаа байхгүй. Яг үнэндээ нэг зүгээр нэг усаар ярих нь яг үнэндээ юу нь яг хөгжилтэй байгаа юм бэ? Тийм тий. Яг зүгээр нэг үндэсний хэлээр ингээд хүмүүс ярьж байгаа нь тэрийг ингээд сонсоод хүн энийг нэгэ боддоо. Яг үнэндээ жоохон ингээд юуны алдаа байгаа сте. За зарим нэг юм дээр ингээ үнэхээр инээдтэй ёжлоо хилцэн донжиж манжиж байгаа юм байж болно шүү дээ. Тэнгүү зүгээр киноны турш тэрийг яриад тэрийг үзэж инээж энэ бол зүгээр ер нь бол зүгээр юм энэ л байхгүй guys. Одоо чи ондоо газар очоод нэг гадаад улсад манай одоо хэлээр ярьж байхад бид эдийг зүгээр хэлээр яриад нэг юм тоглосон чи зүгээр хэлийг нь сонсоод ха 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 гэж татчихна тэгэл чи юм л үстэй. Торомжлоо шүү дээ нэг талаараа. Миний хат маань бол яг бас юутай. Гэхдээ манай нэг хин шагаахын сахаалаа. Тэр гэхдээ жоохон бүдгэн зорж болоогүй юу? Хэцүү дээ бас тэрийг харахад. Гэхдээ гоё кино. Гэхдээ гоё кино. Яг юу зохиомж үйл явдал бүх юм. Түрүүн цагийг би яг 2 хоногийн өмнө үзсэн. Ер нь дажгүй юм байлээ гоё. Бүр гоё кино. Гоёлын даашинз бол үнэхээр төгс хэн чаашин надад бол үнэхээр таалагддаг. Тэгээ энэ ах хайжцیں۔ Энэ ах ч үстэй. Тэггүй л үү. Нэр юм. Би тэгсэн буруу юм болоо. За мэдэхгүй шүү. Гэхдээ миний тийм юм болоод царайлаг гоё ах шүү. Жүжигчтэн ч гоё тэгээд. Манай эгч ч гоё штэ. Продюсер эгчтэй ч гоё. Энэ хоёр гэхдээ үнэхээр гоё дагаас. Бас хөөрхөн сэдэв хүндэд хийсэн байхгүй. Тийм. Гурван найз. Гурван найз. Үргэлэг. Үргэлэг. А энэ гурван найзын бас нэг олон ангит кино гарч байгаа ингээд нэг ангит болж эхэлсэн шүү дээ. Тэгээ олон ангит кино энэ чинь бас нэг Солонгос киноноос яг бүр албан ёсны эрхийг авч хийсэн л байх л даа. Тэгэхээр тэр Солонгос бас үнэхээр татаад. Татаад тий. Би бол багадаа тэрийг үзэх үнэхээр дуртай байсан. Тэгээ яг тэрүүгээр хийсэн болохоор бас гоё ойрхон гоё л. Энэ хаус маус ч гэсэн эрхийг авсан бох уу би тэгж бодож байна. Тий. Гэхдээ яг Монгол дээр ингээ хөрвүүлээ үзэхэд бол гоё шүү дээ. Манайхан гоё ажиллаад гоё хийцэн байдаг тий. Хөгжилтэй. Гурван найзыг тэгэл ер нь бол гэр мөртөө одоо ингээл хаяа YouTube YouTube дээр явж байхад ингээд шууд тавьчаад дандаа юм хийгээд ингээ хаяа сууж муугаад бүр хоол мол идэж байхдаа тавин үзэхэд бол аймар fun байдаг шүү дээ. Гоё. Тэгээ нөгөө аймар олон анги болохоор аймар олон fun хэсэгтэй аймар олон үйл явдал. Тэгээ хүний тархинд ингээд тэр болгоно ингээд дараалан үлддэггүй зүгээр хаанаас нь тавьсан ч яг хошин шог шиг үзэгдээд байдаг. Тийм. Үргээлэг бас юм кино тийм. Үргээлэг зэвүүн кино. Тэгээд бас жижигэн жижигэн хэсэгтэй тий. Энэ бол аймар dark сэдэв хөндөж байсан кино. Тэгээ нөгөө нэг угаасаа God-уудын нэг ангийнхан тоглосон болохоор ер нь гоё. Би тэгээ үргээлэг гэж бодож байна. Киноны гэж бодож байна. Зүрхний илэн. Зүрхний илэн шар гэгээ. Йоо. За би шар гэгээг бас ер нь саяхан үзсэн. Ерөөсөө үзэж чадахгүй байсаар байгаа. Тэгээ дууг нь аймар их сонсцсон. Аа дуу нь бол аймар гоё дуу байхгүй юу? Ер нь нулимс цэлэгнүүлсэн кино. Тий, ер нь бол шар гэгээ зураг авалт мавалт юуны хувьд адилхан хоёулын ер нь бол аймар юм чанартай юу кинонд байхгүй. Зүрхний хилэнгийн бас юм маань зэвүүн штэ. Гэхдээ ингээд сүүлд үзснээр энэ арай нэг сэтгэлд хүрсэн гэдгээр арай өөр байгаад байгаа юм. Зүрхний хилэн чинь бас л аймар хүн сэдэв ингээд зүрхэнд хүрдэн штэ. Тийм. Тий. За чийсэн. Чамд үлдээ. Шар гэгээ. За шар гэгээ. Би тэгэхдээ фантастикт бол дуртай гоё аймар гоё. Джексон амьд бол надад зүгээр ингээд алиа кино санагддаг. Тэгэхдээ гоё санаг кино бол санагддаггүй. Яах гээд байгаа нь мэдэгдэхгүй. Би ойлгож үзээгүй ч юм уу аймар дээр үед үзчихсэн. Аа хүлээх өрөө а яг эмчийн тухай харуулсан. Тэгээ бас өрөвдмөр хэсэгтэй, хөөрхөн fun хэсэгтэй. Зүгээр аймар гоё clean. Аа. Тэгээ эмнэлгийн өрөөнд тийм болж байгаа гэдэг. Яг хөө нэг хоёул бол нэг аймар төгс кино бол биш. Надад бол жоохон энэ талдаа байна. Хүлээх өрөө нь. Аа. Энд нөгөө энэ чимэний байгаад байгаа байхгүй. За Джексон угаасаа тийм л. Аминч. А энэ чинь нөгөө шинэ кино нөгөө Тандрын кино шүү дээ. Нөгөө дүү нь яг хүчин зүйлчлээ тэр. Тэгсэн чинь өөр нь ховшин гарна гэдэг л юм дээ. Тийм үстэй. Ер нь бол нөгөө нэг дүүнийг нь хүчиндүүлээд өгчлээ гэд ахын хэрэгт нөгөө ах нь энэ өөр хүн зодоод алждаг байхгүй юу? Нэг залууг алчдیں нэг. Тэр дүүг нь хүчиндчихлээ гэж бодоод алчдаг байхгүй. Тэгсэн чинь яг үнэндээ тэр дүү нь өөрөө тэр залуугийн дээр байж байгаад ингээд гарч Тийм шүү дээ. Тийм энэ чинь новшин биз. Тэгээд энэ нь новшин гар байгаад энэ бүр ингээ алцсан байхгүй. Тэрийг бүр ингээ адам хэлдэг. Тэгээд тэнгүүт яг тэр нөгөө нэг алуулсан хүүхдийнх нь ээж нь ингээ өшөө явахгүй гэдэг байхгүй. Тэгээ надад бол 100 жилийн ямар л. 100 жилийн ямар л гоё. Гоё гоё. Тий. Энэ бол аймар fun кино шүү дээ. Энийг нэр ойрт үзээгүй дахиад нэг үзвэл үзчихмээр. Тий. 100 жилийн ямар л гоё. Тэгээ оч гэвэл гэж байгаа бол. Гоё. Машноо. Машноо. Аа. Чиний бараг хамгийн дуртай кино байсан юм. Аа бол аймар гоё кино. Оо айда. Аа дахиад тоо. Энэ хэсэг бол миний зүрхэнд бол үлдсэн. Би бол хэзээ ч мартахгүй гэж боддог. Би хөгширсөн ч бүр ингээд хүүхдлээ санах зураглал бол яг л энэ. Тэгээ миний хувьд бол маш нууц. Надаас аймар л шинэлэг санагдчихсан. Тэр нэг ингээл Монгол кино чинь нэг хэсэг явж байгаа л дуусчихсан шүү дээ. Чинь ингээл шинэ болоо шинэ болоо шинэ болоо гэсэн. Нэг кинон дээр тийм. Тэгээ сүүлдээ ингээд яагаад ганц од амьд гардаг тий. Бүгд ингээд маш нууцын зэрэглэлтэй бүгд ингээд хөнөөдөг. Тэр хэсгээс нь ер нь надаа яг тухайд бас би ялгаа авахгүй нэ жоохондоо ингээд үзсэн болохоор нэг киноныг яагаад чинь тухайд ингээд нэг юм happy ending тий. Нэг юм гоё жаргалтай төгсгөлтэй байх ёстой юм шиг тэгэж үзээд байдаг гэсэн. Тэгээд энэ яг миний нөгөө нэг хүсэж байсан жаргалтай төгсдөггүй байхгүй. Тийм тий. Ер нь бол тэгэхээр жоохон яг тэр хэсгээс нь тухайн үед надад сэтгэл үлдээсэн. Жоохон муухай кино юм шиг сэтгэл үлдээсэн. Тэг яг ингээд одоо бүтэн зургаар нь харах юм бол аймар кино. Тийм аймар. Маш нууц. За маш нууц. Яа, Яг киноны хувьд бол ялч болно маш нууц. За энэ баага болгосон бүр үнэхээр л гоё болсон гэсэн л дээ. Үзээгүй. Энэ бол аймар хөөрхөн болсон гэдэм байлээ те. Гэтэ халуун бороо аймар кино лээ. Тийм. Тийм л. За энэ баага болгосон үзээгүй болохоор sorry. Халуун бороо Яг Монголын нийгмийн л гоё харуулсан л. Тий. Энэ нөгөө гал командын юутай энэ бас гоё юм бэл. Энэ миг нөгөө бид тэр үзээгүй болохоор энийг нь болохоор би ингээд талт мэдээд байгаа байхгүй. За тэгээ энэ киног үзээгүүд битгий бид хоёрыг хейтлээрээ. Үзээгүй байж болно шүү дээ. бас. Аа. За халуун бороо. Гэтэ аймар олон хүн энэ баага болгосон аймар хөөрхөн болсон гэнэ үстэй. Тийм. Үл таних эмэгтэй. Үл таних эмэгтэй. Манай долгор эгч Болд Эрдэнэ ах хоёр тоглосон. Энэ бол бас л ингээд тухайд аймар олон нөгөө нэг мэдсэн байхгүй тий. Тэгээд ер нь бол Тийм болохоор үл таних эмэгтэй гэхгүй. Тийм болохоор үл таних эмэгтэй. За угаасаа Райм ч нэг үзээгүй. Райм болвол зүгээр хог. Тийм. Зүгээр trash юм билээ шүү. За хоёулаа үзээгүй кино гараад ирлээ. Кибер сүлжээ. А энийг би хальт харж ирсэн юм байна. Насан байгаа хоёр энэ. За энэ шууд кибер сүлжээ. <laughs> юм байна. Энэ кибер сүлжээ чинь гэхдээ би нэг хальт харж ирсэн нэг хакерч макердаад тэгээд нэг гэмт хэрэг мэрэг хийгээд тэгэл байхад тэгэл нэг тиймэрхүү. За хамгийн сайхан яа бидний үед бас л цайлж гарч ирсэн шүү дээ. Йоо. Тийм, Энэ киноны ингээл бүр хамгийн одоо яг үзэл явж байгаа шүү дээ. Хамгийн анх үзэл явж байгаа шүү дээ. Нөгөө энэ хоёр хоорондоо үерхсэний Facebook дээр relationship хийдэг хэсэг байдаг шүү дээ. Аа тийм. Тэр хэсэг ёо бүр бас л гоё шүү дээ. Тийм тухайн үед relationship хийх чинь бас л аймар үйл явдлууд яа одоо 10 жил сурдаг хүүхдүүд бүр аймар үйл явдал байсан байхгүй юм дээ. Тийм. Ингээ Монгол Тэгэл бусд хүмүүс бүгд харна, бүгд коммент бичиж авч ирнэ. Тэгэл тэддүгээр ангид тэр хоёр чинь бүр real хийцэн байлээ. Аа. Гоё шүү. Тэгсэн чинь одоо бүр зөв хамаагүй болчих. Одоо тэр real дээр баялдаг байсан. Одоо хүүхдүүд чинь бүр аймар болцсон лээ. Одоо бол бүр юм тийм. Гоё нэгтэй юм шиг. Тэгээ энэ татаар ажиллагаа бас аймар шинэлэг шүү. Гоё те яг нөгөө бодолтой хийж байгаа төлөвлөгөөнүүд нь бүр алддаг те. Алдсан шүү дээ. Зүгээр л ямар ч асуудалгүй аваа гарч байгаа гэсэн. Бүх юм нь fail. Бүх юм fail дээ. Компью ноутбук аваад ирсэн, суурин компьютер аваад ирсэн. Тэгэл дөө ялч юм. Тэгээ тухайн үед угаас яг Амархүү аймар од байсан үе. Тэгээ Амархүү тоглочихсон болохоор бас ингээд бүр аймар. Энэ кино гоё яа. Гэхдээ нэг би нэг энэ дуу нас яаж байгаа аймар гоё шүү дээ. Энэ хоёулаа л аймар гэл. Гэтэ бүр ингээд аймар хоёулаа сэтгэлд үлдсэн л юм л да. Тэгээ хамгийн сайхан нөгөө Гантулга энэ тэр тоглосон бол бүр. Энэ яаж байгаад энэ хоёр киноны хоёр дуу нь бүр алаа. Хамгийн сайхны дуу бол аймар. Хамгийн сайхны дуу бол Хэсэгэн зовлонгийн салхи. Тийм. Хамгийн сайхны дуу бас ер нь Монгол киноны OST-уудаас бараг л топ бараг 5 руу 5 аврууч орох тий 5 руу бол. За миний хувьд хамгийн сайхан. Гэхдээ би татаар ажиллагаа хэрвээ хамгийн сайхантай таараагүй бол бараг 4 мөрөв орох гэсэн. Тий. За хамгийн сайхан. Хөө энэ та бас 3 мөрөв гарсан юм өөр. Байгаа шүү дээ. Наа чинь бүр 4 5 гэж байж байгаа. Single Ladies нэг бол аймар кино. За 2 3 4 нь бол үзээгүй. Нэг нь бол гал. Тэгээ хоёр нь бол trash, дөрөв нь бол бүр trash юм шиг л. Гэтэ дөрөв нь хамгийн аймар нь Монголын нөгөө нэг борлуулалтын нь юугаар тэргүүлсэн тий. Рекордын нэг тухайн үед гарч ирээд ирсэн кино юм байлаа шүү дээ. Single Ladies ёо. Талийгаач Бэлгүүн бол энэ киног бол үнэндээ жимсэн тий. Гал. Арай л аймар жүжиглэлтэй тий. Гэтэ бол Single Ladies киноны мөнгөний дүрэм гэж бол үзээгүй. Том толгойт юм амаас. Том толгойт юм амаас аймар гоё шүү дээ. 5 7 тэр амаас л мангар хөгжилтэй гоё кино. Тийм. Манайд нэг удаа. Манайд нэг удаа. Админ. Энэ админ зэ бол би ёстой үзээгүй. Манайд нэг удаа бол хөөрхөн кино шүү дээ. Нөгөө яг төлөвлөгөөний дагуу яаж байгаа нөгөө юу гэдэг лээ даатгал тамар гэж байгаа юм да. Тэгэнгүүтээ төлөвлөгөөгөө ингээ өөр тэгээ бимтээгээд энэ хүүхэд нь амархан төлөвлөгөө зурдаг байхгүй. Тэгээ өөр өөр тэгээ бимтээгээд даатгал юм ингээ авдаг. Йоо. Тийм хүмүүс Монголд зөндөө байдаг гэсэн шүү дээ. Харин тийм. Яг тэрийг гаргацсан кино байхгүй. Яллагч хүний цаана. За, яллагч. Энэ бол бас нөгөө нэг яг Оросын тус зэрэг лүү. Тийм баха. Тэгээ нөгөө танкигаа энэ хүүхдийн яадаг. Тэгээ яг шүүх хурал дээр нь очиж ингээ яадаг. Аймар эрэлж байгаа Тийм шийдэгтэй тий. Байтаг богд Баян боол. Яа, энэ Баян боол бол бас л үзээдэй кино шүү. Татаадаг тий. Бүх юм нь гоё. Тэгээс нөгөө Орос киноноос эрхийг авч хийсэн. Эрхийг авч хийсэн тий. Бүх юм гоё. Байтаг богд бол бүр ингээд аймар гоё нэг сцен таахгүй. Аа. Яг хамгийн сүүлд ингээ бүгд үхээд яасан чинь эрхмээ хурж ирээд ингээ ойлгож байгаа. Монгол улсын даргын ээлтэй. Яа. Шууд нүдэнд харагдлаа шүү. Тэр хэсэг дээр нь би уйлж ирсэн. За байт бүгд. Хийморь. Худалдагч охин. Хийморийг би үзсэн. Хийморь гоё кинонд. За. Хийморь дурсамж төгсгөл үгүй зориг. Хүн ямар харсан юм гэдэг тийм. Фантастик юм байна. Зориг сүүлд нэг ядсан. Зориг бол мэдэхгүй. Энэ хоёр хоёулаа ер нь жоохон сонин кино. Энэ эдийн нэг. За энэ хоёр аль нь ч гарсан хасагдах. Тийм ээ. Шууд нэг. За нөгөө Монгол. За. Аз жаргалын шок, аз жаргалын шок. Нөгөөдг нь үзээгүй кино. За Монгол. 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 Намрын синдром шүү дээ. Одоо бол коммент байх. Шууд сонгоо явж байгаа. Аршанти 18 уу? Микро ар удраг. Санал нэгтэй явчихсан. За юу ч бодлоо гарч. Бүсгүй. Бүсгүй. Яа, гоё харагдчих. За, энэ дээр яах юм? Би бол гоёлын таашин. Чамд бол миний ахт маань аймар таалагддаг би мэднэ. Тий, миний ахт маань гоё. Би зайлаад өгье. Тэр тийм ч бас гоё шүү дээ. Энэ дээр бас тэ зүгээр энэ сахал нь гоё байсан бол Тийм. авчих байлаа. Сахал нь ингэхээр жоохон юу харагдуулаад байт. Хоёрын дашин дашинц. Үргээлэг шар гэгээ. Шар гэгээ. Шар гэгээ. 100 жилийн 100 жилийн амрал. Бат ашгүй дээ. Аа маш нууц. Маш нууц. Маш Халуун бараа бас гоё кино байл шүү тэгт. За үл таних хэрэгтэй. Яа, Яа, эстэ юу аяг кино гарч ирлээ дээ. За миний хувьд Single Ladies. Single Ladies. Тий, нэг үзэхээр нэг цаанаа л нэг гоё идэв шүү дээ. Гэтэ хамгийн сайхан гоё тий. Энэ хоёрын биеглээ байлгаа үг мүгээ шидэж байгаа нь гоё тий. Тий. Яг нөгөө 10 жилийн үерхлээр үерхсэн юм санагдаад тийм аа энэ кинон дээр. Тэгээ ингээд аймар гоё санагддаг. За тийм байна. Single Ladies юм уу? Яг зөрөөд байдаг шүү дээ. Тэгээ зүгээр бодсон чи яас. N G аа за something гэж тоолоход хамгийн сайн. За том толгой тийм юм. Том толгойн дээр бас гоё. Байтаг богд. Байтаг богд. Хийморь ямар ямар л гоё. За шилдэг 16. Монгол. Монгол. Миний хувьд Монгол. Монгол Монгол. Хэвлэнгийн усаар үсийг чинь угааж өгье. Намрын синдром. Миний хувьд. Намрын синдром. Адилхан. За бодлын бодлын хулгайч юм байна ялч. Бодлын хулгайч бол таад яг үзээрэй заяа. Бодол шүү дээ. За гоёлын дайшинц. За тийм бодлон гоёлын дайшинц бол. Шар гэгээ 100 жилийн амрал. Шар гэгээ миний шар гэгээ. Маш нууц үл таних эмэгтэй. Маш нууц. Маш нууц. За санаа нэгтэй явж байна. За хамгийн сайхан. Хамгийн сайхан л юм байна тоо. Тэт. Байдаг богд. За байдаг богд. За шилдэг. 8. Монгол намрын синдром. Йоо за Монголоо. Монгол Монгол. Бодлын хулгайч гоёлын дайшинц. За гоёлын дайшинц. Гоёлын дайшинц. Амраахын кинонууд ер нь цохиод шүү. Тийм тийм. Шар гэгээ маш нууц. Шар гэгээ. Шар гэгээ. Миний шар гэгээ. Хамгийн сайхан байдаг богд. Байдаг богд юм шүү дээ. За байдаг богд юм байна. За сүүлийн буудал модалд бол гал шүү дээ. Тэгэл нэр нь урсдаг энэ Харанбаатар ч бас л. За зэ одоо зүгээр Монгол дээр ганц өө хэлье заяа. Яг ингээд амраах ингээд аймар лаг заяа. Бүх киноных нь энэ юуных нь хувьд ингээд лаг. Яг л энэ амраах байх гэдэг байхгүй. <laughs> Бүх кинон дээр. Тийм тийм. Ер нь л яг л ийм амраах байдаг. Монголын Mad Dog гэсэн үг юм шүү. Тий, ер нь л тиймэрхүү байдаг. Тэгээ тэр нь ингээд нэг муухай болоогүй л дээ ерөөсөө. Тэгэхдээ яг зүгээр ингээд бүр ингээд таг ондоо амраа харвал бас гоё л ах л та. Тийм тий. Тий. Яг өөлөх юм гэвэл тэр л. Гоёлын нашинц. За гоё л юм шин. Yeah. Байтаг богд юм байна миний хувьд л. Байтаг богд. За final. Final юм уу? Тийм. Байтаг богд гоёлын даашинз. Яг угаасаа зураг авалт маавалт бол байтаг богдтой ярихгүй. Эний чинь чөмөг суун гэдیں заа юу. Ер нь тийм бүр аймар гоё кино гэхээс илүү хоёулаа бараг хамгийн сэтгэлд үлдсэн үлдсэн киногоо сонгож байгаа юм тий. Тэгнээс л аймар гоё кинонууд байдаг шүү дээ. Одоо зарим нэг юм толгоонд байгаа нэг ганц гоё кинонууд бол энэ чирээс харагдсангүй. Ягаад л сонгох байлаа. Тэгээд би бол байтаг богд талдаа л бүх юм. Ер нь надаа илүү бас мэдрэмж үлдээсэн. Яг би юу ажилласан? Энийг яг нөгөө Испанд байхдаа гэрте байхдаа үзсэн байхгүй. Тэгээд тэгсэн чинь аймар ингээл шууд нутгаа санаал тэр хүмүүс ингээл яг тэр сүүлийн байлж байгаа. Тэгээ нэгийгээ ингэж яагаад ганцхан сумтай үлддэг тэр хэсэг бол аймар шүү дээ мэргэн буучин. Тэгээ өөрийнхөө урд талын хүнийг яасан бол өөрөө үхэхгүй байх боломж байсан. Гэхдээ нөгөө тийм бодож байгаа бол босч ирээд нөгөө тийшээ бодоод өөрөө бодуулаад үхдэг гэсэн хэсэг бол ер нь бол аймар ингээ огшоосон гоё гоё хэсгүүд байхгүй. Тэгээ бид нар хэлээд ш тэг хурж ирээд Монгол улсын дарга ил тайв. Яг тэр мөчид бол үнэхээр яг том нутагтай ийм нөхцөл ингээд аваачсан хамгаалсан ингээд ийм аймар мундаг хүмүүс байсан даа гэдэгтээ аймар бахархтай юм бэл. Энд ч байж байгаа үзсэн бол бүр тэгж мэдрэхгүй байсан байх. Яг тэр гадаад байж байгаад үзэхээр нэрээ би ийм гоё улстай ч тэгж бодогдох. Хоор бүр тэгж аймар догдолцсон болохоор надад бол энэ бол кино бол гоё. Тэгээ гоёлын даашинзыг тэгээд яг анзаарах юм бол андаа бидэд яг анх найзалж эхлээд нэг удааг бол гарч исэн кино да. Тэ? Анх бид тэд жоохон байхад. Тэгээд хамгийн муухай нь Гама Содой тэр үзсэн байсан киног. Би одоо яг санаж байгаа. Тэрийг жүжиглж тоглодог байсан байхгүй. Чиний доодох чинь муужгааны боожгаа юм биш үү? Түм аймаа гэж зугтааж мухтаагаад тэгээд тоглодог байсан. Тэгээ тэр яг юм дурсамжтай байгаа. Тийм аль аль нь ингээд аймар гоё мэдрэмж үлдээсэн. За чи яах юм юм? За байтаг богд. Байтаг богд. Тэгээ энэ зүгээр бид хоёрын хувьд ингээ хамгийн гоё мэдрэмж үлдээсэн энэ кинонуудаас энэ хамгийн гоё нь гэж бодож байгаа кино шүү. Тэгээ яг ондоо бүр гоё кинонууд байгаа. Тийм. Энд ерөөсөө аймар гоё гэж бодсон кино гарч ирсэнгүй. Гэхдээ энэ дундаа бол байтаг богд юм ер нь бол тий авцгаа. Эртний кино гарч ирсэнгүй тий. Дандаа эртний кино гарч ирсэнгүй тий. Тийм. А зэрэг нэмхийн өмнө бол бас л бас л бүр татаад нөгөө талд нь. Тэр мэр бол гоё шүү дээ. Гарын 5 3 мөр бас л үзмээр шүү дээ манай шагдар магдар бас л. А хөөрхөн явна шүү дээ бас. Оо угаас байтаг богд нэгт явж байгаа юм биш. Тийм үү? Тийм биш шүү дээ. Өө юм тэнийг хийхгүй. Хоёрт машинууд, гуравт гоёлын тааш. 3. Тэгээ хоёулаа ер нь бол аймар л яг л юуныхаа дагуу сонгосон юм. Хүмүүс ер нь хоёулантай адилхан бодолтой байгаа юм тий. Кино гэснээс нэрээ тий бидэд бас нэрээ кино мино жүжиглэсэн бол ямар байх байсан бэ гэд нэг андаа нэг фан бичлэг хэдүүлээсээ XMF-ээр хийсэн тий. Фан бичлэг байгаа штэ. Тэрийг хүмүүст үзүүлчих юм уу? За тийм. Аа тэгээ энэ бичлэгэн дээр бас гама байгаа тий. Тий. Гаматай хамтарч хийсэн нэг хөгжилтэй бичлэгийг бас ийм кино байвал яах вэ гэд. Ноётон ирлээ! Өчүүхэн боч сөгт! Энэ боолыг яагаад цааслахаар болов? Өчүүхэн энэ боол өөрөө ярьдаг хөгжим гэдэг нэртэй зүйлээр дуу аваа гаргаад манай ард иргэдээр үймээн саман автуулаад байна. Тиймээс та цаазалж өгнө үү ноёнтоо? Алив тэрийг сонсъё. Ийм кино байна ч гэж юу аах вэ зүгээр. Энэ бол зүгээр доромжлоо л зүгээр. Тэгээд лайкаа дараад, саба дараад, хонхоо дараад, комментоо бичээд Яг үнэн. Тэгээд яг өмнөх одоо нөгөө сахилга батандаа хэдүүл нөгөө circle-д орно шүү дээ. Яасан 50 болоод нэг 10 хоног байсан чинь sub мавч ярьж яваагүй шүү. Харин тийм юу юм? Яагаад 30 мөч хүргэл дээ одоо. Юу вэ? Тэгээ бид хоёр хүртэл ингэж гоё таад ингэж юм ярьж суухыг аймар их хүслээ. Мэдээж галзуу галзуу юмнуудаа хийнэ. Тэгээ өнөөдрийн хувьд бол ингэж суух нь бид хоёрт бол аймар гоё. Тэгээд бас нэрээ комментэнд тэр кино гоё штэ. Бид хоёрт нэрээ яг та хэд өөрөө үзээд гоё сэтгэгдэл үлдээсэн кинонуудаа бүгдийг бичээрэй. Бас бид хоёр үзээгүй кино байх юм бол үзнэ. Юу ч гэсэн тэр нэг баавгай болгосон гоё л үзэх хэрэгтэй кино байх тий. Тэрийг аймар олон хүнээс ер нь бол сонссон. Тийм ээ. Гэх мэтчлэн гоё гоё кинонууд байвал гоё санал болгоорой. Бид хоёр ч бас. Яг юмаа хийж дуусгачаад орой бас chill кино үзэх аймар дуртай. Тэр кинонд бол нэлээд дуртай хоёр байхгүй. За тэгээ баярлаа. Something байлаа. Баярлаа.